Хямрал. Энэ удаагийн дугаараар дэлхийн санхүүгийн хямралын үнд суурийг тавьсан хүмүүсийг мөрдөн шалгах ажиллагаатай үргэлж тэмцсэн юм. Засгийн газрыг огцруулах жигсаалд оролцсон Исландын нэрт дуучин. Удирдлагуудаа өөрийн гараар барьцаалсан Францын үйлдвэрчний эвлэлийн тэргүүнүүд. Хэдэн мянгаараа орон гэргүй болсон Калифорничууд. Би яагаад бусад хүүхдүүд шиг гэр орондоо байж болдоггүй юм бэ гэж хүн маань биднээс байнга шалгаадаг болсон. Хямрал. Дэлхийн санхүүгийн хямралын нууцуд. 3 дугаар хэсэг. Хариу тэмцэл. Ойрмог 8 оны хямралаас хойш нэг жилийн хугацаанд дэлхийн олон оронд эсэргүүцлийн жагсаал цуглаан өргөнсөөр байсан юм. Тэр хямралын уршигаар 30 сая хүн ажилгүй болсон гэх судалгаа бий. Олон газар жагсаал цуглаан өрнөж байсан ч засгийн газар томоохон корпорациудын нөлөөгөөр амархан тарж бодорч байлаа. Гэхдээ зарим газарт эсэргүүцэл улам хүрээгээ тэлж арилшгүй улмөр үлдээж чадсан юм. Франц улс. Энэ тэмцлийн гол түн Франц улс байсан бөгөөд ажилчид олноороо гудамжинд жагсаж эхэлсэн юм. Хямралын улмаас 2009 оны 3 дугаар сард Continental Tire компани Гэлэрвав хот дахь үйлдвэрээ хаахаас өөр аргагүй хүрснээ зарлж 1120 хүн нэгэн зэрэг ажилгүй болжээ. Уг үйлдвэр ашиг олсоор байсан боловч үйлдвэрийн дарга Луи Хойсийг хэлэхдээ эндхийн ажилчдын ажлын бүтээмж маш тааруу байсан гэсэн юм. Манай үйлдвэрийн ажлын бүтээмж бусад үйлдвэрийн эдгээс доогуур байгаа нь олон судалгаагаар батлагдсан юм. Continental-ын ажилчид Фозиг хулгайч лөөвөрчин хэмээн золлож. Та бүхэн санал нэг байна уу? Тэдний тавьж байгаа шаардлагыг дэмжиж байна уу? Ажилчид үйлдвэр дээрээ цуглаж эсэргүүцлээ илэрхийллээ. Би Continental-ын төлөө гэр бүлээ жомортон зүтгэж байсан. Үнэхээр харамсаж байна. Оци мэдэгдэл хийхээр гарч ирлээ. Тэрээр огт санаа зовсон шинжгүй харагдаж байлаа. Гэтэл ажилчид тэрэн лүү өндөг шийдэлж эхэллээ. Удалгүй тэрээр ажилчдын эсэргүүцлийг дутуу үндэснээ ойлгоод цуглаан болж байсан газраас хумгүй зогтсон юм. Яагаад ийм болчихв? Яагаад гэвэл хүмүүс цочролд орж маш их ууралсан байсан. Миний бодлоор энэ үйлдвэр хаагдана гэдгийг тэр нэлээд эртнээс мэдэж байсан байх. Continental-ын ажилчид үйлдвэрийнхээ удирдах газрыг эзэлж авахар хөдөллөө. Захирлын өрөө хаав байна. Тэдний талын хүн гэж бидгийг хэлж үзээрэй те. Залуусаа. Бидэнд зугаацах гэж ирээгүй шүү. Он шиг хүлцэнгүй байхаа болж арсан шиг тэмцэх цаг болжээ. Үйлдвэрээ хаалгахгүй байлгах шаардлагыг хотын шүүхээс батлаагүй талаар олж дуулангуудаа үйлдвэрчний хорооны тэргүүн Садио Матио ихэд уурслаа. Ажилчид тентхийг эвлэн сүйтгэж эхэллээ. Бид тэмцэл хийлгүй зүгээр хараад сууж яасан ч шатахгүй. Тэд бидний итгэлийг алдаж гудамжинд хөөж гаргалаа. Энэ харгислал биш гэж юу? Хүчирхийлэл биш үү? Бие махбодын хүчирхийллээс гадна сэтгэл санааны хүчирхийлэл гэж бас байдаг юм. Өнөөдөр энэ хүмүүсийн хийсэн зүйлээр би бахархаж байна. Ажилчдын энэ услаг Франц даяар хүрээгээ тэлж маш аюултай нөхцөл байдлыг үүсгэсэн юм. Хүнд машин механизмын Caterpillar компани ашиг орлого эрс буурсан учраас дэлхийд даяар нийт 20 мянган ажилтнаа цомогдох болсны 700 гаруйг нь Францаас цомогдох болжээ. Хямралын улмаас эдний бульдозерын эрэлт багассан учраас үйлдвэрлэлийн багасгах шаардлага тулгарсан байна.
3 дугаар сарын 2-нд ажилчид үйлдвэрийг үүсэллээ. Цаг тутам наашаа хүн бууж ирж зөвшөлтсөд ямаргүй явагдаж байгааг мэдээж өгөх болно. Тэдний үйлдвэрчний хорооны дарга Бээр Пикарото удирдах байлаа. Тэр бол аавынхаа орыг залгаж Caterpillar-т бүх насаараа ажиллаж байгаа хүн. Бид чинь хүмүүс шүү дээ. Эдийн засгаас болж бид зовж байна. Бид энийг зүгээр хараад сууж чадахгүй. Ашиг орлого нь буурсны төлөө ажилчдаа халж байгааг бид яасан ч хүлээн зөвшөөрч чадахгүй. 3-7 хоног ярилцаад үр дүнд хүрсэнгүй. Уурсан ажилчид удирдлагынхаа байрыг үүсэлж, менежментийн багийнхныг барьцаалахаар шийдлээ. Ажилчдыг удирдах байсан хүмүүсийн нэг болох Николо Бенуа. Харилцан зөвшөлдөх саналыг бид эзэдтэй тавьсаар байсан л да. Гэвч тэд татгалцсан. Гэтэл ажилчид та нар тохиолж чадахгүй бол хаашаач гарахгүй шүү гэж ойрлолтож хэлсэн юм. Таныг барьцаалж хаяв. Тэгшгэл боллоо. Барьцаалагдсан менежментийн багийн тэргүүн Николо Полотныг ихэнх үедээ ажилчдаа дахин ярилцахгүй гэсэн байр суурьтай байлаа. Биднийг мэдэж чадахгүй шүү. Зөвшөлдсөн юм уу юу? Caterpillar-ын эзэд барьцаалагдсанаас хойш нөхцөл байдал маш аюултай болж эхэлсэн юм. Цагдаа нар уулгалан довтлоогүй ч гэлээ. Ажилчдын тэргүүнүүд байдлыг хяналтандаа авахар хичээж байлаа. Энд хонноо залуусаа. Удирдлагууд тэндээ хоног усныг хэвлэл мэдээллийн хэрэгслээр зарлалаа. Тэнд хэн байна? Барьцаалагдсан удирдлагууд өрөөндөө унтаж амрахыг хичээж байсан боловч уурсан ажилчид тэднийг 50 байлгахгүй байлаа. Унтахгүй шүү хөөе. Босцгоо. Хайда бос. Caterpillar-ын ажилчид эзэдээ барьцаалсан тухай мэдээ барьцаалагдсан эзэд гэсэн гарчигтайгаар дэлхийн нийтээр тарлаа. Америкийн Caterpillar компани Франц дахь салбарын ажилчид менежерүүдэд барьцаалан өрөөнд нь хоосон төдийгүй шөнч унтуулаагүй байна. Дэлхийг хамарсан Хямралын ур дагавар Францын олон нийтийн дундх харилцаанд зөргөөр нөлөөлж байгааг ерөнхийлөгч Николо Саркози маш сайн ойлгож байсан бөгөөд үндэсний телевизээр мэдээлэл хийж барьцаалагчдыг эрс буруу шаасан билээ. Хүмүүсийг барьцаална гэдэг юу ч биш гэж юу? Бид хуулийн захирагдаж амьдрах ёстой. Энэ байдлын үргэлжлэлийг би хэрэггүй зөвшөөрөхгүй. Бид хуулиар дайдлах ёстой. Харин сангийн сайд Кристиан Лагард хувийн зүгээс Caterpillar-ын менежментэд шүүмжлэлтэй хандаж байлаа. Америкийн Caterpillar компани ажилчдынхаа эсрэг дэндүү хатуу арга хэмжээ авсан учраас ийм нөхцөл байдал үүссэн гэж тэр үзэж байсан юм. Тэгээд ч төв нь гадаад байдаг. Гадаадын компаниудын хувьд шийдвэр нь шал өөр улсад гарчдаг учраас салбар нэгжүүдээр нь хичнээн яриа хэлцэл хийгээд ч үр дүнд хүрдэггүй тохиолдол түгээмэл ажиглагддаг юм. Маргааш нь Caterpillar-ын менежментийн багийнхан дахин хэлцээрийн ширээнд зовхыг зөвшөөрчээ. Ариуд нь үйлдвэрчний хорооныхон тэднийг барилгаас гарахыг зөвшөөрсөн боловч гарах замд нь бөөн өмөн бужигнаан болсон юм. Тэр Пикарото энийг ялалт хэмээн зарлалаа. Тэд хангалттай сургамж авсан гэж би бодож байна. Тун удахгүй хэдхэн хоногийн дотор тэд бидэнд бүрэн бууж өгөх болно. Caterpillar-ын барьцаалагдсан удирдлагууд энэ хүн цорилтын талаар ам нээхгүй байхаар шийдсэн юм. Гэхдээ Францын олон компани эздэд энэ явдал томоохон сургамж болсон билээ. Тэдний нэг нь автомашины эд анги үйлдвэрлэгч Америкийн Molex компани хүний нөөцийн менежер Маркус Керви юм. Тулуусын ойролцоох Вэлмүр хотод олон жил ажилласан Molex-ийн салбарыг хаалгахаар эзэд нь тэрнийг илгээсэн байна. Ажилчид нь ихэд унд дуусч тэдний уур хилэнгийн гол байна Керрио болж хувирсан юм. Өөрийн занл хийсэн мэйл байнга ирэх болсон гэж Керрио бидэнд ярьсан юм.
Урд нь би тийм юмтай учирч яваагүй болохоор чамайг цааш нь харуулan тонилгоно гэсэн захиа байнга ирээд байхаар үнэхээр хэцүү байдаг юм байна лээ. Вэлмор хотын татварын орлогын 20%-ийг бүрдүүлдэг Молоксийн үйлдвэр хаагдсан нь энэ хотынд маш хүнд цохилт болсон юм. Энтхийн сүмийн тэргүүн Филипп Ваше Молоксийн ажилчдын эсэргүүцлийг дэмжиж байсан хүмүүсийн нэг юм. Энэ зорилгын төлөө нэгдсэн хүмүүс тэмцлээ үргэлжлүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол манай хот аж үйлдвэрийн хогийн цэг болж ховрох болно. 2009 оны 4-р сарын 29-ний өглөө Маркус Кэриу хэрвээ барьцаалагдах хөрвөл юу хийх ёстой талаар хамгаалтын компаниас зөвлөгөө авчээ. Гэтэл үдээс хойш нь ажилчдын холбооны тэргүүн Дэни Прайс хурж ирээд тэрнийг өрөөнд нь хорьсон байна. Учир нь хохирлын төлбөрт бид 5 сая евро нэхэмжилж байна. Хэдэн тайлбарлаж өг. Үйлдвэрийг яагаад тааснаа үннээр нь хэлэхгүй бол бид таныг эндээс гаргахгүй гэж бид хэлсэн л дээ. Цагийн дараа хэвлэл мэдээллийнхэн үйлдвэрийн гадаа цуглаж хэлсэн юм. Би яг л торонд хоригдсан амтэн шиг болсон. Ажилчид бидэнд хоол хүнс өгч байсан. Бас унтаж амармаар санагдвал ашиглаарай гэж гудснууд авчирж өгсөн. Гэхдээ тэр гудс нь их бохир байсан юм. Бас би хамгаалтын албатайгаа холбоотой байсан болохоор ажилчид бидэнд оруулж өгөхөөс өмнө тэр хажиртай талхнууд руу нулимсныг мэдсэн юм. Тэгэхээр нь би идээгүй. 26 цагийн дараа Маркус Кэриу тэрний хамтрагч Колин Кулбак нарыг сулжээ. Би хятарлаа. Бушуухан гармаар байна. Арсныхан дараач гэсэн тэднийг занал хийсээр байлаа. Хүмүүс над руу хашгирч янз бүрээр хэлж байсан. Ер нь их хүндхэн нөхцөл байдал үүссэн л дээ. Хамтрагч маань надтай цуг гарч ирчгээд өөлж байсан юм. Олон жил хамт ажилласан хүмүүс нь тийм цан гаргасанд итгэж чадахгүй байсан юм л да. Эцэст нь Молоксийн зөвөөс ажилгүй болсон хүмүүст нэмэлт нүгэн төлбөр олгосон боловч үйлдвэрийг хаах шийдвэрээ өөрчлөөгүй юм. Маркус Кэриуг занал хийх нь улам нэмэгдсэн учраас тэрээр хилцээр хийхээр ирэх бүртээ бие хамгаалагчтай явдаг болсон байна. Өөртөө амтны хүрээлэнгийн сармагчин шиг харьцаж байна гэж Кэриу гомдлож байсан боловч ажилчдын холбооны тэргүүн Парис тэрнийг бүр эл тод занал хийх болсон юм. Кэриугийн сэтгэл амархуулаагүй. Шаардлагатай бол бид тэрнийг дахин барьцаалж амтны хүрээлэнгийн сармагчин шиг харьцгал болно. Ажилгүй орлогогүй болсон хүмүүс яаж зов зүтэрдэг тэр өөрийнхөө биеэр амсах болно гэдгийг би хатуу мэдэгдэж байна. Сангийн сайд Кристин Лагард үйлдвэрчний холбоотын иймэрхүү үйл ажиллагааг нэгмөр зохицуулах шаардлагатай болсон юм. Тэрээр хүч хэрхийллийг буруушааж гадаадын компаниудын айц зовнилыг ойлгож байгаагаа мэдэгдсэн юм. Гэхдээ дэлхийн санхүүгийн хямралд хамгийн их хохирч байгаа хүмүүс бол жирийн ажилчид гэдгийг ч давхар мэдэгдсэн билээ. Хувьцаа эзэмшигчдийн байдал дээрдэж зах зээл буцаад сэргэж байна. Гэтэл хамгийн их хохирсон хүмүүс бол ажилчид. Зарим нэг газар зохион байгуулалтаагаар тэнцэж байгаа ч гэлээ хүмүүс ажилгүй болсоор л байна шүү дээ. Ямарлын улмаас жирийн ажилчдын эдлэх ёстой үндсэн эрхүүд зөрчигдсөн гэж Францын олон иргэд үзэж байгаа юм. Тийм ч учраас хариу тэмцэл өрнүүлжээ. Энэ үйл явдлууд нь өөрөө биднийг эвлэлдэн нэгдэж тэмцэл өрнүүлэхийг уриалж байна. Эрхэлсэн ажил төрөлтэй орлоготой байх нь ямар ч хүний үндсэн эрх гэдгийг Францын ажилчдын тэмцэл харуулж байна хэмээн Ламтон Филипп Ваше ярьсан юм. Энэ хүмүүс чинь зүгээр л хүний хэлснийг үг дуугүй хийгээд байдаг сургуультай нохоо биш шүү дээ. Өөрсдийнхөө төлөө тэмцэж чаддаг хүмүүс. Тэд өөрсдийнхөө эрхийг л хамгаалсан. Ажил төрөлтэй байх гэж л хичээсэн шүү дээ. Ямар ч хүнд ажил төрөл хэрэгтэй. Исланд. Дэлхийн санхүүгийн хямрал араасаа ямар шүү хор уршиг дагуулсны хамгийн тодорхой жишээ бол Исланд улс юм. 2008 онд эндхийн бараг бүх банкуд дампуурсны улмаас Исландчуудын дийлэнх нь тэтгэврийн болон хадгаламжийн дансаа алдахад хүрсэн юм.
Исландын нийт төрийг хүн тус бүрд нь хувааж үзэхэд нэг хүн дунджаар $350,000 өр оногдож байлаа. Исландчууд уур хилэнгээ шунхаа банкирууд тэднийг өөгшүүлсэн засгийн газартаа гаргаж эхэлсэн юм. 2009 оны ихэр хүмүүс гудамжиндаа эсэргүүцлээ илэрхийлж эхэллээ. Эхлээд парламентын ордны үсэлж, жагсаалыг удирдагчид ард түмнээ ирж дэмжихийг уриалж эхэлсэн юм. Хүмүүс бидний эхлүүлсэн эсэргүүцлийг тэгтлээ дэмжихгүй байх гэж би ихэнх үедээ бодож байсан л да. Гэтэл 7 хоног тутам өдөр тутам эдийн засгийн уналтын талаарх таагүй мэдээ дуулцаар л байсан юм. Хүмүүс эцэстээ зүгээр хараад сууж чадхаа байсан. Эвлэлд нь нэгдэж тэмцэх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоцгоолсон юм. Тэгээд л бидэнтэй нэгдэж тэмцэх болсон л доо. Цагдаа нар Рейкьявикт парламентын ордныг хамгаалж байлаа. Мөргөлдөн үүсгэн тодорхой боллоо. Исландад ийм явдал огт гарч байгаагүй болохоор аль аль тал нь яг юу хийх ёстойгоо мэдэхгүй байсан юм. Нэгдүгээр сарын 21-нд жагсагчдын уур хилэн Исландын ерөнхий сайд Герхардог чиглэж эхэлсэн юм. Хүмүүс машиныг саатуулж өндөг хогоор шидэлж байлаа. Тэрээр энэ явдалд ихээхэн цочирдсан бөгөөд тухайн үед нь эрүүл мэндийн байдал таарахгүй байлаа. Хүмүүс миний машин руу дайрч байлаа. Яг тэрний урд өдөр би хавдраар өвчсөн олж мэдээд байсан юм л да. Ер нь тэр үед надад бараан дурсамж их үлдсэн л дээ. Хүмүүсийн уур хилэнг би ойлгож байсан. Хамаг байдаг мөнгөө ажил төрлөө алдсан хүмүүс ууралж бухимдах нь аргагүй. Үндэ хинэж төсөөлөөгүй хямрал нүүрлж асар өргөн цар хүрийг хамарсан юм. Исландын яруу найрагч дуучин Хордер Торфусан энэ тэмцлийг тэргүүж байсан юм. Бид эцэм уурлан бухимдж байна. Гэхдээ уур хилэнгээ эерэг хүч болгож ашиглах хэрэгтэй. Бэтгий эвдлэн сүйтгэх. Хүч хэрхийл бэтгий гарга. Хүмүүст рүү битгий дайр. Улс төрчдийн гэр оронд битгий халд гэж би хүмүүст хэлж байсан л та. Ер нь уур бухимдлаа буруу ашиглахаар л хамаг юм буруутдаг юм шүү дээ. Торфусан хүмүүсийг гэр орноосоо тогоо шинэг авчрахыг хүсжээ. Тэгээд парламентын ордны гадаа цуглаж байгаад балбаж эхэлсэн байна. Исландчууд ийм юм огт үзээгүй байсан юм. Жирийн иргэд анх удаа л гудамжинд жагсаж нэг талаар хууль бус гэмээр зүйл хийж эхэлсэн л дээ. Хин ч ийм юм үзээгүй байсан юм. Би ч гэсэн итгэж ядаж байлаа. Хүмүүс гэр орноосоо тогоо шанаг гараар хийсэн бөмбөг зэргийг авчраад энэ тэндгүй балбаж парламентын ордны гадаа түүдэг асаасан байлаа. Үннийг хэлэхэд хүмүүс бүр аргаа барсан далт гисэн юм шүү дээ. Гэхдээ исландчууд цөм нэгдмэл санаатай байж чадсан. Хамтран тэмцснийхээ хүчинд хүсч байсан үр дүндээ хүрсэн юм. Нэгдүгээр сарын 23-нд Исландын ерөнхий сайд Герхардо үндснийхээ телевизээр мэдээлэл хийж ард түмний шаардлагын дагуу огцорч байгаагаа зарласан юм. Эвслийн засгийн газар тарж дахин сонгуулийн тов зарлагдлаа. Улс төрчид банкируудын тарьсан асар их хогийг цэвэрлэх хөндгөн үүрэг шинээр байгуулагдсан засгийн газарт оногдсон билээ. Стим Граймер Сигвусон сангийн шин сайдаар томилогдлоо. Санхүүгийн хямрал мэдээж улс орон болгонд нөлөөлсөн л дөө. Гэхдээ Исланд улс тэр дундаас хамгийн их хохирол амссан юм. Яагаад гэвэл бидний өмнөх хэрэг баригчид маш том алдаа гаргасан юм. Жишээлбэл ховжлол маш буруу хийснээс болж бизнесийн бүхий салбар эргээд сэргэхэд маш хүнд болцоход байлаа. Тэр бүх алдааг засах гэж бид байдгаараа л хийж байна. Гэхдээ ард түмэн тэр бүхэнд ямар ч буруугүй гэдгийг хэлэх хэрэгтэй. Харин ч ард түмнийхээ ачаар нэг их цаг алдалгүй алдааг ойлгосон юм. Олон исландчууд зүүрс нийгмийн нуранган дотор амьдарч байна гэж бодох болжээ. Цагдаа нарт энэ илт мэдрэгдэж байсны нэг жишээ нь гэр бүлийн хүчирхийлэл газар авсан явдал байлаа.
Салсан нөхөр нь согтуудаа хүчээр дайран орж ирээд хүүхдээ булааж авах гэж оролцсон учраас энэ эмэгтэй цагдаагийн тусламж дуудсан байна. Ажилгүй болсон энэ залуу эсэргүүцэл үзүүлэлгүйгээр цагдаа нарт бууж өгсөн юм. Офицер Стивен Айнерсны ярьснаар ажил төрөлгүй болсон хүмүүс иймэрхүү байдлаар танхаарах нь олж ширчээ. Бид нар ажиллаханд хүмүүс шүү дээ. Цөмөөрөө л орон сууц машины зээл авсан хүмүүс. Ажилгүй болчихлоо гэж танхаараад өгч болохгүй шүү дээ. Эсэргүүцлийн хөдөлгөөнийг тэргүүлж байсан Бергита Джон Стокер Исландын парламентод сонгогджээ. Хүмүүс надад итгэл хүлээлгэж сонгосонд нь би баярлахын сацуу асар их үүрэг хариуцлага хүлээж авснаа ойлгож байгаа. Сонгогдсон зорилгынхаа төлөө л тэмцэнэ гэж боддог. Парламентод жирийн ард иргэдийн дуу хоолой болох нь миний гол зорилго. Эннийхээ төлөө тэмцэгч болно. Хямралын нөлөө залууст хамгийн хүнд туссан бөгөөд татвар нэмэгдэж халамжийн үйлчлэгээ багасч цалин хөлс буурсны уршгаар Исландын банкудад төлөх ёстой өрөө барагдуулж чадахгүй л байна. Рейкьявикийн энэ коллежийн оюутнууд олон хэл эзэмшсэн, мэдлэгтэй, хөрөнгө чадвар сайтай байдаг. Гэхдээ эдгээр оюутнуудын дийлэнх нь Исландыг орхиж гадаад оронд загаачлан гарах аюул нүүрлээд байгаа билээ. Кото Жобали бол тийм бодолтой оюутнуудын нэг. Ер нь ихэнх хүмүүс энд амьдрах сонирхолгүй болж гадаадд гарах бодолтой болсон. Миний л мэдэх хүмүүс дотор Исландд амьдрах сонирхолтой хүн нэгч байхгүй. Эсэргүүцлийн хөдөлгөөний удирдагчдын нэг Хорс Торбусон уран бүтээлийг замд эргэн оржээ. Нутаг нэгтнүүд нь амьдралдаа итгэл алдарч, залуучууд гадагшаа гарах сонирхолтой болсон ч Исландыг сайхан ирээдүй хүлээж байгаа гэдэгт итгэлтэй явдаг нэгэн. Хүмүүс гадаад гарч болно л доо. Гэхдээ хаанч утсан гэлээ төрсөн нутгийнхаа сайн сайхныг удалгүй ойлгож ухаарад эргээд ирцгэн гэж би боддог юм. Би олон газраар аялж, олон улс орондоо танилцсан хүн. Исландын нийгмийг би сайхан нийгэм гэж боддог. Энэ нийгмээ дахиад бүтээн босгох боломж бидэнд байна. Хүмүүсийн итгэлж сэргэж эхэлсэн. Исландчууд дахин нэгтарч бие биедээ тусалцгааг болсон. Эдийн засаг нь нэлээд дороодсон ч гэлээ. Исландын нийгмийн аюулгүй байдал бат бөх хэвээр байгаа нь тэдний нэг давуу тал юм. Исландаас хавьгүй дор байдалд орсон нэг газар барууны ертөнцид байсаар байгаа юм. Тэр бол Калифорни мужи. Калифорни. Хямрал эхлээд 3 сар болоход Америк даяар нийт сая гаруй орон сууц банкны барьцаанд битгүүлэгдэж, дунд давхаргын асар олон айл өрх ядуусын игнэнд шилжсэн юм. Орон гэргүй болсон хүмүүс хаасайгүй хоног төөрүүлэх болсноор майхан туарангууд Америкийн хаасайгүй олшрох болжээ. Нэгэн цагт Америкийн хамгийн баян гэгдэж байсан мужийн нийслэл Сакраменто хотын захад нэг л мэдэхэд ийм хуаран бий болсон байлаа. 1930-аад онд их хямралын үед яг ийм майхан туарангууд олноороо бий болж байсан үзэгдэл давтагдсан юм. Тэр үед ийм газрыг хуврын хуаран буюу тухайн үед ерөнхийлөгч байсан Херберт Хуврын нэрээр нэрлэдэг байсан юм. Тухайн үед хүмүүс хотын цагаар урсдаг Сакраменто голын эрг дагуу хоноглдог байжээ. Гэтэл өнөөдөр хүмүүс яг тэр газарт хуарангаа байгуулсан байна. Голын төвшин гэнт нэмэгдэж, эрг нь үер давтдаг учраас энэ маш аюултай газар. Сакраментогийн арай аюулгүй газар майхнаа барих гэсэн боловч хөөгдсөн тухайга Билл Йоло бидэнд ярьсан юм. Хотын хилээс дотгош майхан барих юм бол 24 цагаас илүү байлгаж болохгүй гэж хэлээд бидний хөөсөн л дөө. Тухайн газрын эднийн зөвшөөрөл байлаач гэлээ 24 цагаас илүү хугацаагаар байж болохгүй гэсэн. Гэр оронгүй болчихлоо. Үзээгүй юм ач үзэж байна даа. Гэхдээ бид олуулаа шүү.
Сакраменто хотын захиргаанаас майхан туарангуудыг цэвэрлэх тогтоол гаргаж орон гэргүй хүмүүсийг нэг дор бөөгнөрүүлэхгүй байхын тулд цагдаагийн хүч ашиглаж эхэлсэн байна. Олон хүнийг баривчилж торгожээ. Эрэлцсөний гэр бүлийнхэн орон гэргүй болоод хэдэн сар болж байна. Өрөө төлж дийлхэ болоод Вашингтон зарж хамаатныдаа нүүж утсан ч удаан байлгасангүй. Ямар сайндаа машин авч дийлэхгүй болохоор дугуугаар явдаг болжээ. Францис өөрөө тэтгэврт гарсан ажилгүй хүн болохоор эдний гэр бүлийн ирээдүй тун хэцүү байгаа юм. Би 30 жил ажил хийсэн. Хортой нөхцөлд ажиллаж байсан гээд эрдхэн тэтгэврт гарах уу гэхээр нь би зөвшөөрч гисэн. Тэр үед байдал шал өөр байсан. Эндхийхэн хаяа голын эрэгт хонголдог байна. Харин Анжелина энд хонох их дургуй гин. Би эмэгтэй хүн шүү дээ. Хорхоо шавж шороо тоосон дих дургуй. Бас шөнө их хүйтэн байдаг л да. Гадаа тас харанхуй болчихно. Өмхий хүрэн элбэнх гээд янз бүрийн амьтад гүйлдэд ястай амар байдаг юм аа. Эрэлцсөний 8 настай хүү Жозеф орон гэргүй хүүхдүүд зориулагдсан Сакраментогийн тусгай сургуульд сурдаг байна. Бид нар тэнд хичээлээ хийдэг. Бас тэнд өглөөний цагаа уудаг. Завсарлагаанаараа бид нар тоглодог юм. Харин үдээс хойш нь тооны хичээл, шинжлэх ухааны хичээл ордог. Тэнд их хөгжилтэй байдаг юм аа. Дэлхийн санхүүгийн хямралын дараа асар олон айл өрхүүд орон гэргүй болж ядуучуудын игнэнд нэгдснээр барахгүй. Одоогийн байдлаар Америк нэгдсэн улсад тэгрүүний 5 сая хүүхэд орон гэргүй амьдарч байна. Энэ сургуулийг Love and Fishes хэмээх буйны байгууллага санхүүжүүлдэг байна. Яста өрөвдмөр байдаг юм аа. Энд сурч байгаа хүүхдүүдэд манай сайн дурынхан хамтраад хоол унд хийж өгдөг л дөө. Анх ирж байгаа хүүхдүүд хоолоо идэж байхдаа ширээн дээрх хоолноос аваад цааш нь нууж байгаа харагддаг юм. Би нэг удаа нэг охиноос яагаад ингэж байгаа юм бэ гэж асуусан чинь ээжтэй авчиж өгнө. Ээж маань их өлсөж байгаа гэж хариулж байсан юм. Тийм жаахан охин ээжтэй аваачиж өгөх гэж хоол хулгайлж байна шүү дээ. Ийм амьдрал байж болно гэж үү те. Хүү маань хаяа бухимдахаараа би яагаад босод хүүхдүүд шиг өөрийнхөө гэрт байж болдгүй юм бэ гэж биднээс шалгаадаг болсон. Би өрөөндөө очмоор байна гэдэл орилчихдаг юм. Тэгж уурлах нь надад үнэхээр хэцүү байдаг. Би чинь их хүн шүү дээ. Уучлаарай гэхээс өөр хэлэх үг олддоггүй юм. Буйны байгууллагууд орон гэргүй хүмүүст чадах чинээгээр ховцсгонор хоол хүнсний тусалцаа үзүүлж байгаач хэрэгцээ нь улам нэмэгдсээр байгаа юм. Хямралаас хойш 2 жил өнгөрч байгаач Калифорни ажилгүйчүүд орон гэргүүчүүдийн байдал улмал дордсон уу гэхээс дээрдсэн нэг чалга. Америкт 100 мянган орчим орон гэргүй ахмад ажилт байдгаас үлэмж хэсэг нь Лос Анжелесийн орчимд амьдардаг юм. Сэтгцийн хямрал янз бүрийн сэтгцийн өвчтөй хүмүүс тэдний дунд олон. Саяхан тэдний нэг нь Санта Моникагийн гудамжинд хогийн самд орж хэвтээд өөрийгөө амьдаар нь шатаачээ. Лос Анжелесийн шоронд сэтгцийн өвчтөй хоригдлуудын домоохон боогнорл үүсч бас л нэг ноцтой асуудал болоод байна. Мужийн захиргаа тэднийг тусад хорих орон байрны асуудлыг шийдэж чадахгүй байгааж. Калифорни мужийн 30 дахь амбан захирагч Арнольд Шварценеггер саяхан төсвөө хасах шийдвэр гаргасан нь байдлыг улам дордуулсан боловч өөрөө энэ талаар өөдрөг байр суурьтай байна. Калифорни мужийн санхүү эдийн засаг хүчрэг хэвээр байна. Бид уулын гэрэлт хот хэвээр байна. Калифорни уруудж яваа гэсэн яриатай би санал нийлэхгүй байна. Шварценеггер Калифорниг өөрийнхөө Терминатор кинонд гардаг шиг балгаас туур болгосноо ойлгохгүй байна гэж олон хүн шүүмжилдэг билээ. Намайг кинон тоглодог шиг хамаг юмыг сүйтгэж байна гэж ярьдаг хүмүүс бий. Кинондор би барилга баашинг нурааж, машин тэрэг дэлбэлж, хүмүүсийг алж хядаж, сайгүй гал төмөр тавьж, нэг хэсэг газрыг дайны талбар болгож ховрогддог. Одоо мэдээ үзэх болгонд эдийн засаг яг л тэрэн шиг болсон мэт ярьцгааж байна. Үнэн хэрэгтээ тийм ч муу болчихоогүй байна. Эдийн засаг жаахан муудсан нь үнэн л дээ. Гэхдээ Калифорничууд бид алцахгүй.
Бүгд найрамдах намаас сонгогдсон Шварценеггерийн хувьд энэ асуудал гэр бүлийн маргаан болж хувирсан юм. Тэрний эхнэр Мария Шраврийн гэр бүлийнхэн ардчилсан намтай олон жил холбоотой байгаа хүмүүс билээ. Шварценеггерийн хүргэн ах Бобби Шрайбер Санта Моника хотын захирагч бөгөөд Калифорни байдал маш хүнд байгаа гэж үздэг юм. Жаахан өөдрөг талаас нь бодъё гэвэл уруудаж дороодсон газарт ямар нэг шинэлэг алхам заавал хийгддэг юмтай. Харин миний хувийн бодлоор бүх зүйл сайхан байна гэж яриад байгаа нь хамгийн буруу зүйл юм. Үнэн хэрэгтээ бүтхийг нэг ч алга, улмалд орцсоор байна. Цаашдаач дордно. Урд нь бол гэрээсээ гарч чаддаггүй хэвтрийн нэг хөгшин ямар нэг хүн хөлслөөд өдөрт нэг удаа ундаа зөөлгүүлж живхээ солиулж чаддаг байлаа. Гэтэл одоо тэгж чадхаа болж байна. Өдөрт $15 хэмээхийн тулд хөгшчүүдийн асрамжийн газар шал танихгүй хүмүүсийн дунд очиж байна шүү дээ. Энэ чинь Америкийн хамгийн бүтээлч сор болсон хүмүүс амьдардаг Калифорни шүү дээ. Гэтэл учраа олгоо байжглаа. Канада улс дэлхийн санхүүгийн хямралд бараг өртөөгүй гэж олон хүн үздэг. Гэвч Венцэр Онтарioгийн иргэд огтөр бодолтой байгаа юм. Венцэр 2010 оны хавар Венцэр Онтарioгийн оршин суугчид General Motors корпорацтай салах ёс хийхээр бяцхан цуглаан зохион байгуулжээ. Нэг ёсондоо оршуулга байсан юм. Энэ хоттой холбогдсон General Motors-ийн 90 жилийн түүх төгсгөл болж хамгийн сүүлийн үйлдвэрээ хаасан байна. General Motors-ийн сүүлийн 500 ажилчин ажлаасаа халагдж Дэлхийг хамарсан хямрал өртсөн олон сая хүмүүсийн игнэнд нэгдсэн билээ. Тэр тусмаа автомашин үйлдвэрлэл хамгийн их өртсөн юм. Оргил үедээ GM компани Венцэрт 7000 ажилчтай байлаа. Гэвч энтхийн ажилчдаар хийх ажил байхгүй болсон гэж GM мэдгчээ. 41 настай Рейс Самарт энэ үйлдвэрт хамгийн сүүлчийнхээ өдөр тэртех 1991 оны тэр сайхан үеийг энхүү хэрэгэн дурссан юм. Би бүр баг байхдаа л энд ирдэг байсан юм. Том болоод заавал General Motors-т ажиллана гэж боддог байлаа. Мөрөөдлөө биелүүлж эндхийн ажилчин болсон. Дэлхийн хамгийн том корпорацийн ажилчин болох үнэхээр сайхан байсан. Энэ үйлдвэрийн ажилчдын дунд аавынхаа өвөөгийнхөө халааг залгамжилж олон үеэрээ үнэнчээр ажилласан хүмүүс олон бий. Тэд бүх амьдралаа энэ үйлдвэртэй холбож өөр ажил хийнэ гэж бодож яваагүй лээ. Гэтэл 2008 оны 5 дугаар сард GM-ийн зүгээс энэ үйлдвэрийг хаах тухай мэдгдсэн нь тэдэнд хүнд цохилт болсон юм. Үнэхээр хэцүү байсан. Намайг ажилд анх орж байхад маань тэтгэвртэй гарч надад ажлаа өвлүүлж байсан юм. Гэтэл би тэтгэвртэй гарахдаа ажлаа хүүхдүүддээ өвлүүлж чадахгүй боллоо. Энэ л надад хамгийн харамсалтай байна да. Та энэ ажлыг чин сэтгэлээсээ хийдэг байж тийм ээ тэглэг байх уу? Бид цөм сэтгэлээсээ ажилладаг байсан. Ямар л оргил зэгтээ хүрээд байх үед автомашин үйлдвэрлэгчдийн дампуурл ганцхан General Motors-оор дуусахгүй болох нь тодорхой болж ирсэн юм. Chrysler бас л дампуурхтаа туллаа. Венцэр дахь Chrysler-ийн үйлдвэрлэлд 4300 гаруй хүн ажилладаг байсан юм. Канадын засгийн газар мужуудын улс төрчид Детройт дахь Chrysler-ийн төв байранд яаралтай зөвлөгөө хийхээр цугларлаа. Эдийн засгийн хөгжил худалдаа хариуцсан сайд Сандра Покатило тэр зөвлөгөөнд оролцжээ. Биднийг цуглуулад нөхцөл байдал ямар шүү болсныг тайлбарлаж өгсөн л дөө. Сонсоход үнэхээр хүнд байсан. Автомашины үйлдвэрлэлтэй амьдралаа холбосон хүмүүс Виндзорт маш олон бий. Гэтэл ажил амьдрал нь нэг мөсөн сөөрч байгааг сонсох маш хүнд байсан мэдээж шүү дээ. Байдал үнэхээр хүндхэн байсан юм. Санхүүгийн хямрал эд үедээ байхад Америкийн автомашин үйлдвэрлэгч томоохон 3 компани захирлууд засгийн газраас их хэмжээний мөнгөнд тусламж хүсгээр Вашингтон цугласан юм. Гэхдээ цөмөрөө хувийнхаа тансаг онгоцоор эрсгээсэн нь зарим улс төрчид жирийн ажилчдын эгд үзлийг төрүүлж байлаа. Та нар боддоо
хувийнхоо онгоцоор нисч ирчгээд 15 тэрбум доллар гууж байгаа юм шүү дээ. Тэр бол бидний чөмч. Ажилчид их бохимдож байсан. Арай үгүй байлгуудыг эцгэж байсан юм. Америкийн засгийн газар мөнгө гаргахыг зөвшөөрч, удалгүй канадчууд араас нь орсон юм. Канадын сангийн сайд Жим Бларити бол автомашин үйлдвэрлэлээс хамгийн хамааралтай байдаг бас нэгэн мужаас парламентод сонгогдсон хүн. Америкийн 3 том компани дампуурвал Канадад маш олон хүн ажилгүй болно гэдгийг тэрээр онцолж байсан юм. Нэг хэцүү юм байсан л да. Автомашины бизнес хийх хэсэг нь тийм ч чухал байгаагүй юм. Энэ бол миний хувийн бодол шүү. Дэлхийн автомашин үйлдвэрлэлд тэргүүлэгч 3 компани эд ангийн үйлдвэр Канадад байдаг байсан. Технологийн гол шинжилэлүүд энд явагддаг. Канадчууд Chrysler-ийг эсвэл General Motors-ыг алдчихлаа гэж бодоход Европ, Азад үйлдвэрлэлээ үргэлжлүүлээд л явна. Тэгэхээр ийм чухал бизнесийн салбарыг яасан ч алдаж болохгүй л байсан юм. Энэ зургийн хэсэг ажилчид үйлдвэрийг хаах гэж угааг эсэргүүцсэн жигслээ. Энэ жигсаал Chrysler-ийн гол ган эд ангиудыг үйлдвэрлэдэг Radco хэмээх үйлдвэрээс эхэлсэн юм. 2009 оны 3 дугаар сарын 1 даваа гарагийн өглөө ажилчид руу залгаж, Америкийн эзэмшлийн үйлдвэр хаагдах тул ажилдаа ирэх хэрэггүй гэж хэлжээ. Удирдлагууд нь хамаг тоног төхөөрөмжөө худалдаад, өөрсдөд нь ямар ч нөхөн төлбөр өгөлгүй алга болж магадгүй гэсэн хардлага ажилчдад төржээ. Олон 10 жил ажилласан зарим хүмүүс 30-40 мянган доллар авах ёстой байсан юм. Чамайг оруулахгүй буцаад яв. Тэгээд үйлдвэрийг хоослохоор ирж байгаа машинуудыг оруулахгүй байхаар шийджээ. Удирдлагууд нь тохиролцоогоо татгалзсаар байсан тул ажилчид үйлдвэрийг эзлэн авчээ. Эвэр дээр байсан удирдлагчдын нэг нь Jerry Farland байлаа. Ажилчид үйлдвэрийг эзэлж авахар шийдсэн. Өөрсдийнхөө авах ёстой мөнгийг олж авах цорын ганц зарга энэ л болоод байна. Энд ч хууль бус үйлдэл шүү дээ. Хууль зөрчигдөж байна. Radco-гийн удирдлагууд үйлдвэр доторх тоног төхөөрөмжийг дуудлага худалдаанд оруулж байсан хотын төвийн нэгэн буудалд эсэргүүцэл үргэлж хэллээ. Ажилчид дуудлага худалдааг зогсоохоор шийджээ. Байдал нэлээд ноцтой боллоо. Эцэст нь цагдаа нар ирлээ. Та бүхэнд нэг юмыг бодтоо хэлэх байна. Өнөөдөр дуудлага худалдаа болохгүй. Амлж байна. Энэ үйлдвэрийн Америк дахь эзэд бүгдийг нарийн төлөвлөсөн нь тодорхой болсон юм. Radco Калифорнид төвтэй Catalina хэмээх компани удирддаг байжээ. Гэтэл Catalina-га веб хуудсан дээр гүйцэтгэх захирлын нэрийг Gregory Willis гэж бичсэн байлаа. Мичиганд батлагдсан энэ баримтаас үзвэл Catalina-гийн удирдлагууд уг үйлдвэр хаагдахаас хэдэн 7 хоногийн өмнө албан ёсоор татан болгох шийдвэр гаргачихсан байжээ. Яг энэ үйл явдал 2006 онд Францад гарч байсан юм. Radco-то яг адилаар үйлдвэр нь хаагдаж, ажилчид үйлдвэрээ хүчээр эзэлжээ. Гэхдээ тухайн үед эзэд нь Францын хуулийг зөрчсөн шалтгаанаар хэрэг татагдсан юм. Канадад ч гэсэн ийм хууль байдаг боловч огт хэрэгжихгүй байх гэж үйлдвэрчний хорооны тэргүүн Jerry Farland ярьсан юм. Манай засгийн газар зориг алга. Жирийн ажилчдынхаа эрх ашигыг хамгаалж чадахгүй байна шүү дээ. Энэ бүх үйл явдалд би маш их бухимдаж байна. Уг нь манай засгийн газар хууль нь байгаад байгаа хэрнээ хэрэгжүүлж чадахгүй байна л да. Эцэст нь ажилчдын шаардж байсан мөнгөний 4/1-ийг Chrysler-ийн зүгээс өгөхийг зөвшөөрч үйлдвэрийг эзэлсэн ажилчид гэртээ харьцгаасан юм. Харамсалтай нь өөр үйлдвэрт ажил олж чадсан хүн тунцсан байсан юм. Гой машин байна шүү. GM-с адмын хүчээр тэтгэвртэй гарсан рейсигийн ирээдүйг бүрхэх хിവэрл байна. Адмын үйлдвэрлэлээс илүү цалинтай ажил олж чадахгүй гэдгээ тэр сайн мэдэж байлаа. Гэхдээ ямар ч хамаагүй ажил хийнэ гэдгээ бидэнд ярьсан юм. Хүүхдүүд бага байна. Тэднийг их сургууль оруулах хэрэгтэй.
Тэгэхээр ямар нэгэн ажил хийж л таарна шүү дээ. Харин надад ямар газар үүдийн нэгийг хэлж мэдэхгүй байна. Аав маань мужаан байсан юм. Аав маань багж хэрэг болох л байх. Би тэгж л бодож байна. Үйл хөдлөлт зах зээл эд цэцэглэж байх үед дэндүү өндөр төөрсөн улсуудад дэлхийн санхүүгийн хямралын нөлөө хамгийн ихээр мэдрэгдсэн билээ. Испани, бас Дубай. Мадрид. Дэлхийн ихэнх улс орнууд санхүүгийн хямралын эсрэг олигтой арга хэмжээ авч чадаагүй юм. Хөгжлийнхөө оргил үед Европын гайхамшиг гэгдэж байсан Испани одоо тийм биш болжээ. Өглөөний 6 цаг болонгууд Мадридын Плаза Эллиптикад дэлхийн газар газараас ирсэн цагаач цуглаж цагийн ажил олж хийхээр дугаарлцгаана. Ихэвчлэн жижиг бизнес эрхлэгчид гэрээ байгуулдаг байна. Ажилгуул 20% хүрснээр тэд хамгийн түрүүнд ажилгүй болцгоосон юм. Испани засгийн газар их орондоо буцах зарлалын нөхөх санал тавьсан боловч ихэнх нь хүлээж аваагүй юм. Маливаас ирсэн Сулейман байдал дээрднэ гэж найдаад энд хүлээнэ гэж ярьсан юм. Гэхдээ байдал дээрдэх баталгаа байхгүй. Дубай. Дубайд нүүрлсэн үйл хөдлөх хөрөнгийн зах зээлийг хямрал энтгэх Пакистан гээд Өмнөд Азийн бүхэл орноос ажил олж хийхээр энд ирсэн барилгын ажилчдад маш хүн дээр туссан билээ. Өдөрт $3 цалинждаг энэ хүмүүсийн ихэнх нь ажлаасаа хөөгдөж, зарим нь хэдэн сараар цалингаа авч чадаагүй байна. Нэг үе Дубайд гадны 200 мянган ажилчин төвлөрч байсан юм. Гэхдээ Дубайд ирж ажиллах гэсэн хүмүүс албан ёсоор хүсэлт гаргадаг юм л да. Бангладеш юм уу, Карачи гэх мэт томоохон хотуудад очиод ямар нэг албан тушаалтанд мөнгө төлж виз худалдаж авдаг юм. Тэрүүгээр зогсохгүй энд ирсэн эхний жилдээ ажил хийж олсон мөнгнөөс тэр хүндээ дахиад мөнгө төлж байх ёстой. Тийм хүмүүс 2-3 сар цалингаа авч чадахгүй болохоор юу болох нь ойлгомжтой шүү дээ. Зарим ажилчид их орондоо буцах зардал өгөхийг шаардаж эхэлжээ. Харин Дубайн эрх хэрэгчид ажилгүй гадныхныг цуглуулж хүчээр буцаан явуулах арга хэмжээ авч эхэлсэн юм. Гэртээ харих уу, эндээ үлдэх үү гэдгээ шийдэж чадахгүй байгаа олон хүн бий. Ихэнх нь Дубайд ирж ажиллах виз авахын тулд эх орондоо маш их үр зээл тавьчихсан хүмүүс байдаг юм л да. Азтай нэг нь жаахан мөнгөтэй болоод буцна. Азгүй нэг нь буцчиход бөөн өрийн дарамтанд орно. Тэгэхээр Дубайн хямралд хамгийн их өртсөн хүмүүс бол гадны ажилчид. Дэлхийг хамарсан санхүүгийн хямралын хор уршиг нэмэгдэхин хэрээр засгийн газрууд тэрхүү хямралын гол учир шалтгааныг ирж хайж эхэлсэн юм. Олон тохиолдолд тэр шалтгаан нь гэмт хэрэг болж таарч байсан юм. Хямрал цувралын дараагийн хэсгээр бид энэ үеийн хамгийн том хямралын гэрчүүд болцгооч. Wall Street харьцангуй хурдан сэргэж байгаа. Гэвч энэ бүхэн дахиад давтагдах юм биш үү? Эрэг жилүү, эрэг сар дөө, эрэг 7 хоног төв. Хор уршиг нь асар их байх болно. Энэ бүхнийг та бүхэн дараагийн хэсгээр хүлээн авч үзээрэй. 3 дугаар хэсэг төгсөв.
Хямрал. Дөрөв дэх дугаараар дэлхийн санхүүгийн хямралын үндэс суурийг тавьсан хүмүүсийг мөрдөн шалгах ажиллагаатай үргэлжлүүлэн танилцсан. Одоо л тэднээс үнэн мөнийг асууж, гол үүрэг гүйцэтгэсэн хүмүүсийг байцаан шалгаж эхэллээ. Хямралын дараа хэмээн хэн дугаараар хямрал хизээж болоогүй хэмээн жүжиглсэн шейхийн тухай өгүүлэх юм. Олон талаараа хямрал үнэхээр нүүрлчгээд байсан юм шүү дээ. Лоурийн хэрэг толбогдсон Wall Street-ийн хаан. Тоормс барьдгүй машин хийчгээд тэрийг худлаа сурталчилж хүмүүст худалдсантай энийг чин зүүрлж болохоор санагдаж байна. Банкируудыг шоронд суулгахыг шаардсан Конгрессийн гишүүн. Тэдний өөрсдийнх нь орон гэрийг эд хөрөнгийг хураах хэрэгтэй. Капитализмын талаарх бодолд автсан төрийн тэргүүнүүд. Сайхан зугаалга шиг санагдаж байсан зүйл нь үнэн хэрэгтэй сүрэл байсан юм. Хямрал. Дэлхийн санхүүгийн хямралын нууц түүхүүд. Дөрөвдүгээр хэсэг. Хямралын дараа. Дэлхийн санхүүгийн хямралын шалтгааныг тогтоох мөрдөн шалгах ажиллагаагаар олон лувр авилга илэрсэн билээ. Лондонгийн санхүүгийн дүүрэг болох Ситид эдийн засгийн эд өсөлтийн үед банкны салбарынхны тансаг баяр ёслолууд ёстой л домог болж байсан юм. Гэтэл тэдний дундаас гівгэнт нэг хүн гарч ирээд бүх хүмүүс томоохон бэрхшээл учрах тухай зарлж эхэлсэн билээ. Орон нутгийн жижиг санд өгүүлэлээ хэвлүүлж эхэлсэн City Boy хожид энэ хүний бичсэн зүйлс тун удалгүй олонний анхаарлыг татахулсан юм. City Boy-ын үнэн хэрэгтээ маш чадварлаг банкир Гаррет Андерсон болох нь эцэстээ тодорхой болсон юм. Би хооронд сургалуудын талаар бичиж байлаа. Бас хар тамхи, ховлдаан, сексизм, арьс өнгөөр ялгуурлах үзэлгээд City-гийн хар бараан талуудыг бүгдийг бичсэн л дээ. Яагаад гэвэл би өөрөө тэр дотор ажилладаг байсан хүн болохоор тэр бүхэл ирээ зэргүй явдлууд надад ч гэсэн муугар нөлөөлсөн юм. Тийм болохоор би тэр бүхний хүмүүст ил болгож үнэн мөнийг мэдүүлэхийг хүссэн юм. City Boy-ын бичсэн өгүүлэлүүд нь Лондонгийн санхүүгийн ертөнцид өрнж байгаа ёс суртахуунгүй гэмтэргийн чанартай бүхэл үйлдэлүүдийг хөндөж байлаа. Арилжаачид өөрийн компанийнхаа өр зээлийн хэмжээнээс шалтгаалan хуурам цуургал тарах замаар хувьцааныхаа үнийг өсгөж эсвэл бууруулдаг байсан байна. Альва гэрээнээс ашиглахын тулд арилжаачид хоорондоо нэгт холбоотой ажиллаж, банк хувилддаг байсныг тэрээр илчилсэн юм. Би үнэхээр их бухимддаг байсан л да. Хуурам цуургал тарааж арилжаа хийх явдал улмал газар авсаар байлаа. Тэр бүх үйлдэлүүд нь нэг ёсондоо казино болж хөвөрсөн гэхэд хэлцэхгүй. Сайхан цаг үе хизээж төгсч болох учраас аль болох төрөхөн шиг ихээхэн мөнгө олъё гэж хүмүүс бодож байсан. Тэр нь надад таагүй санагддаг байсан л да. Ер нь би их шүтлэгтэй гэр бүл төссөн хүн. Өвөө эмээ маань шашны номлогчд байлаа. Аа маань хөдөлмөрийн намын хүн байсан. Ер нь би юу хийгээд явна гэсэн бодол надад нэг л өдөр төрсөн юм. Гэхдээ Британаас илэрсэн бага хэмжээний ловрууд нь Америкийн корпорациудын хийж байсан ловруудын хажууд юу ч биш байлаа. Нью-Йорк. Гэхдээ Wall Street-ийг хүчрэх хүмүүс оролцсон ловрыг олж илрүүлж нотлоход маш хүнд байдгийг Америкийн мөрдөн шалгагч нар удахгүй олж мэдсэн юм. Хамгийн анхны ловрын хэрэг толбогдсон Америкийн хоёр гүйцэтгэх захирал бол Америкта 5 дордог хөрөнгө оруулалтын Bear Stearns банкны эрсдлийн санг толгойлдог байсан Ralph Gifford, Matthew Tanner нар байсан юм. Тэд бол Wall Street-ийн алтан жалуудын нэг боловч 2007 онд тэдний сан дампуурч эцэстээ банка дампуурахад хүргээ зогсохгүй хөрөнгө оруулагчид олон тэрбум доллароо алдсан юм. 2007 оны 3 дугаар сард сан дампуурж эхэлснийг тэр хоёр анх олж мэджээ. Geoffrey Tanner бичсэн захианд зээлийн хөрөнгийн алдагдал хүмүүсийн төсөөлж байснаас ч их байхгүй гэдэгт миний санаа зовж байна гэсэн байлаа. Хэн ч гэсэн сан дампуурж байгааг мэдсэн боловч хүмүүсээс дахиад мөнгө татж чадна гэдгээ хэлж байжээ. Тэрээр эдгэх хэсгээ өөрөө мэд. Би бүх хүмүүсийг ятгах дахиад мөнгө гаргуулж чадна гэсэн байна. Үл хөдлөх хөрөнгийн зах зээл эд өсөлтийнхээ үед байхад тэдэн шиг мэрэгчлэтнүүд хоорондоо иймэрхүү мэйл бичдэг байсан юм. Миний бодлоор бол тийм их мөнгө олж эргэлдүүлж байдаг хүмүүс өөрсдөө нэлээд мэдлэгтэй, ухаантай мэрэгчлэтнүүд байх ёстой л доо. Гэтэл тэр хоёр жирийн нэг хар захын 8 ажтаас огт илүү гаргааргүй хүмүүс байсан юм.
Шүүх хурал дээр Geoffrey Ten хоёр хууль бус зүйл хийгээгүй гэдгээ нотлон харуулахын тулд маш нэр хүндтэй олон мэрэгчлэнүүдийг гэрчээр дуудан мэдүүлэг өгүүлж байсан юм. Эдгээр мэрэгчлүүдийн нэг нь буюу George W. Bush-ийн эдийн засгийн зөвлөхөөр ажиллаж байсан Glenn Hubbard мэдүүлэг өгснөөхөө төлөөд эднээс $100,000 авсан байна. Асуулт асууж болох уу? Одоохондоо ямар ч мэдээлэл хийхгүй. Тэр хоёрыг буруугүй гэсэн дүгнэлт гаргасан боловч аюулгүй байдлын хорон шалгагдаж захиргааны хэрэгээр ял тулгах болсон билээ. Үүний хэрэгтэй тэр хоёрыг араас нь Wall Street-ийн асар их мөнгөөр дэмжиж байсан юм. Ер нь ардаа өөрийгөө хамгаалуулах асар их мөнгөтэй Wall Street-ийн томоохон банкируудын гин бурууг тогтооно гэдэг амраг үлдээ. Тэд аюулгүй байдлын хороогч бод цогж чадна. Засгийн газрын бус товчоодыг ч ялж чадна. Гэхдээ үнэн мөнөөрөө яваад ялж байгаа юм биш шүү дээ. Үнэхээр хуулийн дагуу яваад ялжглаа гэж огтхон ч бодож болохгүй юм. Сүүлийн саруудад Америкийн мөрдөн шалгагч нар хамгийн баян хөрөнгө оруулалтын банк болох Goldman Sachs-д анхаарлаа хандуулах боллоо. Санхүүгийн хямралын шалтгааныг тогтоох хорооны хуралдаан эхэлж байна. Хямралын шалтгааныг тогтоох Конгрессийн хорооны хуралдаан дээр уг хорооны тэргүүн Bill Angelides Goldman-ыг гүйцэтгэх захирал Lloyd Blankfein-ыг өөрийн үйлчлүүлэгчдийн эсрэг санхүүгийн хортой бүтээгдэхүүн гаргасан хэмээн буруутгасан юм. Та энийг хууль ёсны зүйл гэж бодож байна уу? Товчхон хариулахад би хийсэн үйлдэлүүдэд тодорхой тайлбарлахыг хүсэж байна. Орон сууцны үн өснө гэдэгт итгэсэн худалдан авагчид орон сууцны үн унана гэж сэргийлсэн худалдаачдыг л банк холбох үүрэг гүйцэтгэсэн гэж Blankfein мэдэгдэж байлаа. Goldman-ийн хувьд худалдаачд болон худалдан авагчдын аль алинд нь үйлчилж мөнгө зээлдүүлсэн нь байдгал үйлдэл гэж тэр тайлбарласан юм. Манайх нэгэнд банкны үйлчлэгээ үзүүлдэг газар учраас хэрэглэгчдийн хэрэгцээг хангах ёстой. Ер нь альч зах зээлд борлуулагч болон худалдаа авагчтай мөнгөн гүйлгээ хийж зах зээлийн гормыг алдагдуулахгүй үйлчлэгээ явуулах нь хууль зөрчсөн үйлдэл биш. Goldman Sachs үнэн хэрэгтээ худалдан авагч болон борлуулагчийг холбох үүрэг гүйцэтгээгүй. Харин ч зах зээлд Goldman Sachs-ийн санхүүгийн хордоо бүтээгдэхүүнийг хүчээр оруулж байсан нь эрсдэл дагуулсан. Миний бодлоор тэд энэнийхээ төлөө хариуцлага хүлээх ёстой. Lloyd Blankfein энийг үгүйсгэсэн бөгөөд аль аль тал нь юу хийж байгаагаа мэдэж байсан учраас үйлчлүүлэгчдийн эсрэг бооцоо тавьсан нь хууль зөрчсөн үйлдэл биш гэж байлаа. Тоормс барьдгүй машин хийчгээд тэрийг худлаа сурталчилж хүмүүст худалдсантай энийг чинь зөөрлж болохоор санагдаж байна шүү дээ. Бид нар жирийн хүмүүсийг хуурж мэхэлж ямар ч бизнес хийгээгүй. Зөвхөн мэрэгжлийн хөрөнгө оруулагчтай хамтарч ажилладаг байсан. Танахаас болж олон хүн тэтгэврээ хадгаламжаа алдсан шүү дээ. Бид нар зөвхөн мэрэгжлийн хөрөнгө оруулагчтай л хамтарч байсан. Гэтэл энэ байр суурь нь Goldman-ы залуу арилжаачин Fabrice Tour-ын гаргаж өгсөн баримттай эрс зөрчилдөж эхэлсэн юм. Санхүүгийн наад захын мэдлэггүй хөрөнгө оруулагчдад санхүүгийн бүтээгдэхүүнээ борлуулж байсны нотлох маш олон мэйлүүдийг хэн шалгах хороо олж илрүүлжээ. Тэр тэднийг бэлэвсэн эмэгтэйчүүд хөөгтүүд гэж бичсэн байлаа. Америкийн орон сууцны зах зээл хямарч болцсохгүй байсныг огт мэдээгүй гэж Goldman Sachs зүтгэж байлаа. Гэхдээ хаавсан 2007 оны 1-р сард Fabrice Tour мэйлэндээ барилга тэр чигээрээ хизээ мүдгүй нурахад бэлэн болчиход байна. Өөрийнх нь бүтээсэн энэ эрсдэлтэй худалдааны хямрал ямар ч томоохон түншийн сүрүүлж магадгүй хэмээн бичиж байжээ. Fabrice Tour болон Goldman Sachs-ийн Сенатын хэн шалгах хорооны зүгээс өөрийн хэрэгт буруутгасан юм. Хэн шалгах хорооны шийдвэртээ би санал нийлэхгүй байна. Энэ худал гүйлгэлгийн эсрэг би өөрийгөө өмгөөлөх болно. Ноён Гаррет байна уу? Байна эрхмээ. Сенатын хэн шалгах хорооны тэргүүн Карл Левин Tour-ийн мэдээллийг няцаахын тулд Goldman Sachs мэдсэрвэж өөрийнхөө үйлчлүүлэгчдэд санхүүгийн хортой бүтээгдэхүүн худалдаж байсныг нотлох өөр мэйлүүдийг уншиж танилцууллаа. 6 дугаар сарын 22-нд та энэ мэйлийг бичсэн байна. Дэнгэр минь саяын гэрээ ёстой новшин гэрээ байлаа гэсэн байна. 2007 оны 6 дугаар сарын 22-ноос хойш та нар энэ новшин гэрээнээс хэр хэмжээний ашиг олсноо хэлдэг. Эрхмээ би юу гэж хариулахаа мэдэхгүй байна. Гэхдээ тэр хүмүүсийг бид хүчлээгүй. Өөрсдөө сайн дураараа хөрөнгө оруулсан. Аргагүй шүү дээ. Новшин гэрээ гэж та нар тэдэнд хэлээгүй юм чинь. Би тийм үг хүчээгүй. Болж үс ноён Sparks. Goldman Sachs тэр бүтээгдэхүүнээ худалдсан шүү дээ. Маш их худалдсан. Танаа Goldman Sachs тэр новшин гэрээгээ худалдсан уу үгүй юу? Ёо
Хариулаач те. Тийм үгүй юу? Бид нар дэлгүүрт очиод яаж худалдаа хийдэг вүлээ? Тоглоомын дэлгүүрээс хүүхэдтэй тоглоом авч өгөхөд яадаг вүлээ? Бид цөм сайн бараа авахыг л хичээдэг. Тэдний хүмүүс зараад л зогсож байдаг. Ямар ч нийгэм, ямар ч эдийн засагт ийм үүрэг хариуцлага байх л ёстой. Goldman Sachs-ийн зүгээс эцэст нь луурын хэрэгт буруутай тогтоогдож $550 сая торгуул төлсөн билээ. Гэтэл Америкийн Конгрессийн хэд хэдэн гишүүн энэ захиаг шүүх яманд хэлгээж, Goldman Sachs болон гүйцэтгэх захирлуудын эрүүгийн хэрэгээр шалгахыг албан ёсоор шаардсан байна. Тэдэнд эрүүгийн хэрэг үүсгэхийг шаардах болсон шалтгаан бий л дээ. Жишээлбэл тэдний банкны дансыг шалгах хэрэгтэй. Тэдний хувийн дансуудыг хааж битүүмжлэх шаардлагатай гэж бид үлдсэн юм. Тэдний тансаг байр сууц, лимузинууд, аялын завнуудыг битүүмжлэх хэрэгтэй. Ер нь би Америкийн ард түмэнд шудраг хандахыг л шаардсан. Ард түмэнд өгөх ёстой тэр мөнгийг бид яаж эргүүлж авах болж байна? Goldman Sachs луурын хэрэгт холбогдсноос 2 хоногийн дараа тэдний тэргүүн Lloyd Blankfein гүйцэтгэх захирлуудаа $5.5 триллион бонус олгох шийдвэрийг гаргасан байна. Америкийн нэгдсэн улсын засгийн газраар авруулсан үнэн хэрэгтээ Goldman Sachs $700 триллион ашиг олсон үйлдэл байсан гэж Конгрессийн зарим гишүүд хардаж эхэлсэн юм. Goldman Sachs бол жирийн нэг банк биш. Зах зээлийн чиг хандлагыг тодорхойлж байдаг банк байсан. Хэн нэгэн Лас Вегаст очингуудаа хамаг байдаг мөнгө мөрөөдө тоглоод алчглаа гэж бодъё л доо. Тэгсэн хэрнээ бурхан минь миний үйлдэлийг шагнах хэрэгтэй гэж шаардаж болохгүй үстэй. Лас Вегаст мөрөөдө тоглож мөнгө алдсан хүний мөнгийг Америкийн засгийн газар нөхөж болох уу? Болохгүй шүү дээ. Гэтэл ийм л юм болсон юм. Засгийн газар тэдний алдсан мөнгийг өөрөөсөө өгөөд зогсохгүй бүр шагнаж оромшуулсан юм. Хямралын ардах луувар хавилгыг мөрдөн шалгах ажиллагаа Европт ч явагдаж байсан боловч гурамч дүр эсгсэн том гарын эрхмүүд бизнестэй эргэн орсоор байна. Испани. Эд үсэлтийн үед Испани улс Европын гайхамшиг хэгдэж байлаа. Франц, Герман болон Европын өөр хэд хэдэн улсыг нийлүүлснээс ч олон тооны барилга энд баригдаж байсан юм. Гэвч тэр бүхний ард асар том авилга луувар байсныг бид одоо мэдэх болсон. Эндхийн үйл хөдлөх хөрөнгийн хинэрхлийн ард байсан одуудын нэг нь жинхэнэ амжилтын эзэн гэгдэж байсан Франциско Фернандо байлаа. Тэрээр баян тансаг амьдрал домбож, алдартай мотоциклчдийн багтаа болж, ховын онгоц аяллаа усан онгоцоор гангардаг байлаа. Жирийн нэг усан онгоц биш. Испанид хамгийн том, хамгийн үнэтэй буюу 236 фут урт $80 сая үнэтэй усан онгоц байсан юм. $2004 онд Франциско Фернандо өөрийнхөө алдар нэрийн бэлэг тэмдэг болсон дүүргийг Мадридаас 1 цаг явах Сесене хотод байгуулж эхэллээ. Энэ нь бараг нэг жижиг хотын хэмжээний авраг том дүүрэг байлаа. Нийт 13,000 айлын орон сууц бүхий 89 барилга байсан юм. Төсөл нэгэнд хэрэгжиж эхэллээ. Эндхийн бүх зүйл тэрнтэй холбоотой бөгөөд хувийн цэцэрлэг нь хүртэл Мария Одино хэмээх эдний ургийн овгоор нэрлэгдэжээ. Хот руу орох хаалганы дэргэд ээж аав хоёрынх нь 20 фут өндөр хөшөө байх жишээтэй. Надад итгэл хүлээд гэж манай орон сууцуудыг худалдаж авсан хүмүүс зориулж энэ баярыг зохион байгуулж байгаамаа. Төслийн нээлтийн ёслолын ажиллагаан дээр Испани хэвлэл мэдээллийн хэрэгслүүд Фернандог хаан мэдээр өргөмжилж байлаа. Гэтэл нэг залуухан сэтгүүлч тэрнтэй холбоотой төвгийг лавшруулан судалж эхэллээ. Хүн болгонд уулга алдаж ямар гайхамшигтай ямар агуу юм бэ гэлцэж байсан юм. Фернандо ч их алдаршсан. Гэтэл илүү их лавшруулан судлах тусам тэр төслийн орон сууцнууд ядахтал усан хангамж, зам барилцаа, эрүүл мэндийн газруудгүйгээр төлөвлөгдсөн тодорхой болсон л доо. Тэнд ямар ч хүн амьдрах боломж байхгүй. Хамаг юм нь хагас дутуу, шал худлаа төсөл байсан юм. Түүнчлэн Сесена төслийг хэрэгжүүлэхийн тулд Франциско Фернандо ойролцоо хотын захирагчид асар их авилга өгснийг Алехандро Роман олж мэджээ. Хотын захирагч баримтлагдсан байна. Франциско Фернандогийн өмнөх төслүүдийн араас мушгисан сэтгүүлч нар мөн л их хэмжээний луувар авилга илрүүлсэн юм. Эцэст нь тэр хэвлэлийнхнийг үзэж чадхаа болсон байна.
Өнөөдөр Фернандогийн Сесена дахь хотхон эзгүй балгасуулж хувирчээ. Цэвэр бохир усны системгүй учраас зөөхөн хүн энд нүүж ирээд буудсан юм. Эл хул гудамжийн хоёр талаар игэнсэн эзэнгүй барилгууд энд бий. Ямар л улмаас энэ хотхныг борлуулах зах зээл сүрсэн билээ. Испани цагдаагийн газар авилга өгсөний нотолж чадаагүй байгаа учраас Фернандо одоогоор ял аваагүй л байна. Тэгээд ч байдал бичлэнгүү тэрээр бизнесээ Испаниас гаргаж Эквадорын гимнэд нүүж очих болсон боловч бас л өөр хэрэгт холбогдож амжижээ. Энэ хүн янз бүрийн улс оронд ловра үргэлжлүүлсээр л явна. Яагаад тэгэд байдгийг би огт ойлгодоггүй. Эсвэл зүгээр л ловр хийх дуртай хүн байх. Maybe that's just how he does things. Сүүлийн 2 жилийн хугацаанд Испанд явагдсан мөрдлөгийн үеэр хэдэн 10 хүн баривчлагджээ. Марибилад л гэхэд хотын зөвлөлийнхэн бараг тэр аяараа барилгын компаниудаас авилга авсан хэрэгээр шалгагдж байна. Ямар ч улмаас Испани бие даасан статустай хотуудын 3-2 нь дампуурхад тулаад байгаа юм. Үйл хөдлөх хөрөнгийн хөөрөгдөл явагдаж үйсэн өөр нэг том хотод байдал бүрж хэцүү болжээ. Дубай. Ямарлын өмнөх хэдэн жилд Дубай дахь үйл хөдлөх хөрөнгийн үнийн хөөрөгдөл дэлхийд хамгийн өндөр байсан юм. Гэтэл эндхийн зах зээл хямарч үн ханшин 50%-аар унсан боловч Дубайн зүгээс зохицуулж чадаагүй л байна. Дубайн тэргүүн Шейх Мухаммед Ал Мактумд энэ явдал хүн цогт болсон байх гэж та бодож байж болох ч үнэндээ тэгээгүй юм. 2010 оны 1-р сард Шейх Мухаммед дэлхийн хамгийн өндөр барилга болох Бурж Халифаг нээсэн нь энэний нэгэн нотолгоо билээ. Шейх Мухаммед өөрийгөө Дубайн гүйцэтгэх захирал гэж нэрлэх бөгөөд өөрийнхөө засгийн газрыг зах зээлийн зарчмаар удирддаг гэж ярих дуртай. Гэвч тэрний энэ үзэл бодол удирдах арга барилд эргэлзэх хүмүүс олж ширсаар байна. Хэрвээ тэр Дубайн гүйцэтгэх захирал нь үнэн юм бол яг одоогийн байдлаар компанийн санхүү хямраад маш олон хүн өөр зээлэнд баригдчихад байна. Компани ийм байдалд оруулсан гүйцэтгэх захирал өөрчлөгдөх ёстой. Гэтэл Арабын ертөнцийн дангаар удирдах эс хүнд зурдлын нөлөөгөөр албан тушаалаа өгөөгүй л байна. Дубайн засгийн газар бизнесийн албан тушаалтнууд мөн шээгтэй адил юм. Бурж Халифа цамхаг нээгдсэн өдөр. Ямар ч хүн Бурж цамхагт өрөө түрээслэх боломжтой. Дубайд нүүрлсэн үйл хөдлөх хөрөнгийн хямрал харин ч эерэг зүйл гэж Дубайн томоохон барилгын компани тэргүүн ярьж байна. Үн ханш Бурж угаан сайн зүйл. Яагаад гэвэл Дубай дэндүү өндөр өртөгтэй хот байсан. Тийм болохоор худалдан авагчдын хувьд энэ сайн зүйл шүү дээ. Дубай хотоор нэг аялаад үзвэл байдал саяын бизнесмений ярьсан шиг тийм сайн биш байгааг олон баримтаар харж болно. 8 тэрбум долларын өртөгтэй энэ цоошин тээврийн системийг Японы компаниуд барьжээ. Гэвч Дубайн засгийн газар үнийн төлж дийлэхгүй байна. Тэгээд маш олон жилийн хугацаанд цувуулж өгөх санал тавьсаар байгаа юм. Ямарлаас өмнө дэлхийн өөр хааж байхгүй олон өргөх цамхаг Дубайд байлаа. Гэтэл одоо барилгууд баригдаж чадалгүй олноороо зогсжээ. Энд барилга барьсан компаниуд ашиг олгоод урьдчил болгож байснаас биш. Эзэнтэй байх хэсэгт нь огтхон ч санаа зовхгүй байсан юм. Дубайн засгийн газарч гэсэн тэр санааг нь өөгшүүлж байлаа. Олон хүн энийг шүүмжилдэг. Дубайн тухайд гэвэл эхнээсээ зөв бодлогогүй явж ирсний ур шиг харагдаж байгаа юм л да. Дотоод зах зээл нь хязгаарлагдмал хэрнээ. Сайхан барилга сууц баахан барьж хавал хүмүүс гаднаас олноороо хурж ирээд худалдаж авч эхэлнэ гэж тэд тооцсон юм. Бүх зүйл яг л энэ маягаар үргэлжлэнэ гэж төлөвлөсөн байх.
Дубайд болсон үнийн уналтыг сайхан концертын төгсгөлтэй зөөрлөж болно. Асар олон компани тэр элсэн цөлд дутуу барьсан барилгуудаа орхиод буцацгаасан. Ямар ч үнэгүй болж хувирсан учраас гаргасан зарлаач нөхөж чадаагүй. Айдл нэгэн тийм болцоход байхад Дубайн эрхлэгчид ертөнц хэмээн нэрлэгдсэн дараагийнхаа асар том төслийг хэрэгжүүлж эхлээд явж байна. Энэ төсөл хэрэгжиж дууссан хойноо далаад ирэх дэлхийн хамгийн том газрын зурагтай адилхан болох юм. Компаниуд өөрийн арлаа худалдаж аваад жуулчдад зориулсан байгууламжуудыг барих ёстой гэнэ. Австрийн Жозеф Каландейст Төв Европын хэсэгт энэ арлыг худалдаж авчээ. Хамгийн анх хөгжүүлэх арал нь Германых байх юм. Жозефийн төсөлд ихээхэн найдлага тавьж байна. Арал дээрээ зочд буудал орон сууцнууд барих өгөөд Германы жуулчид жилийн аль ч үед ирэх боломжтой гэнэ. Гэхдээ жилийн ихэнх үед Цельсийн 40 хэмээн халуун байдаг Дубайн энэ их элсэн дунд жуулчид үнэхээр ирнэ гэж юу? Тэрийг шийдэх амархан. Бид гудамжуудыг тэрээр нь сэрүүцүүлэх болно гэж Жозеф бидэнд ярьсан юм. Германы Фраунхофер хүрээлэнгийн ярьж танилцаад миний энэ санааг хэрэгжүүлж болох санаа байна гэж хэлсэн. Бид нар цаг агаарыг нь өөрчилж болдог 300 м урттай гудамж байгуулах болно. Тийм учраас хүмүүс жилийн ямар ч үед ирсэн гэлээ таата цаг агаарын нөхцөлийг мэдрэх боломжтой. Жозефийн энэ санааг хэрэгжинэ гэхэд маш хэцүү. ертөнц төслийг хэрэгжүүлж байгаа компани нь өөрөө төлж чадхаа болоод ажлаа зогсоож байна. Бас Дубайд итгэх олон улсын итгэл улмал алдарсаар байна. Ялангуяа эндхийн засгийн газар санхүүгийнхаа нөхцөл байдлыг үнээр нь зарлалгүй нууцладаг учраас сэрүүцүүлдэг гудамжтай арлын деваачин байгуулах Дубайн санаа төсөөлж байгаагаас нь хэцүү айжч мэдэх юм. Тэр ч бүхэл Дубайд хүргэлтийн системтэй эрэг байгуулах санаач яригдж байгаа. Гэхдээ дэлхийн санхүүгийн зах зээлийг хамарсан хямралын дараа Дубайн иймэрхүү санаанд итгэж хөрөнгө оруулах газар гарна гэж би бодохгүй байна. Тэгэхийн оронд Дубай эх 10 жилд санхүү эдийн засгаа яаж тогтворжуулах вэ гэдэгт илүү санаа тавих хэрэгтэй. Ер нь энэ хилсийг худалдаж авахын тулд хэдэн саяар нь доллар гаргах хүн олдно гэдэгт эргэлзэж байна. Шейх Мухаммед хямрал огт болоогүй юм шиг дүр эсгэж байгаач. Дэлхийн олон тэргүүнүүд хямралын шалтгааныг олох гэж хичээсээр байна. Эний санаанд оромгүй нэгэн тэргүүн хүртэл маш ноцтой асуултуудыг тавьсаар байгаа билээ. Лондон. Хатан хаан Элизабет бол их хямрал дэлхийн дан санхүүгийн олон хямралыг өөрийн биеэр туулсан хүн. Гэхдээ 2008 оны хямрал тэрэнд маш хүн дээр туссан юм. Хямрал эхлээд хэдхэн 7 хоног явах тэрээр Лондонгийн эдийн засгийн сургуульд анх удаа зочлохоор шийдсэн байна. Хатан эхлээд их л ийдэг ярилцаж байсан боловч тун удалгүй санхүүгийн хямралын талаар маш ноцтой асуултууд тавьж эхэлсэн юм. Та нар тийм ухаантай бол яагаад хэн ч энэ хямралыг урьдчилж харсангүй гэж асуужээ. Эдийн засгийн сургуулийн эрдэмтэд тэр асуултанд ихэд зочирсон бөгөөд өөрсдийнх нь буруу гэсэн утгатай захиаг Хатан хаанд илгээсэн байна. Британий хамгийн шилдэг эдийн засагчдын нэг болох Лондонгийн Financial Times сонингийн Мартин Вольф энэхүү хариулж байна. Хизээч урьдчилж харж чадахгүй. Яагаад гэвэл энэ систем өөрөө маш төвөгтэй болж хувирсан учраас ямар ч хүн ойлгоход их хэцүү. Орчин үеийн эдийн засаг гэдэг маш өргөн цар хүрээтэй яривхтэй систем болж хувираад байна. Ер нь бидний мэдих хамгийн цогц систем гэж би боддог. Хэдэн тэрбум хүмүүс энэ системд оролцож цаг хугацаа орон зайг алгасан санхүүгийн хэдэн тэрбум бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Нэгэнт хүмүүс оролцож байдаг системд болсон хойно ганц нэгээрээ эсвэл хэсэг бүлгээрээ хамтарч гаргасан алдаанаас болоод өөмөө сандрал, эмх замраагүй байдал үйлчлэл таараа. Ийм системийн үүсгэсэн үр дагавар нь маш төвөгтэй байх болно. Тайлбарлахад ч их хэцүү. Яг юу болохоо байсныг Америкийн засгийн газар ч гэсэн хайж байна. SEC буюу худалдааны аюулгүй байдлын хорооны зохицуулалт буруу хийгдэж байснаас ийм байдал үүссэн гэдэг дээр ерөнхий тохиролцоонд хүрснээс цаашгүй. SEC үнэхээр ноормог байсан. Тэр үед холбооны нөөцийн аюулгүй байдлын хороо гэдэг байсан л да. Тэр үед ажиллаж байсан Эрдэнэсийн санж гэлтэнд энэ түн ойрмог байсан юм.
Гэхдээ миний бодлоор тэднийг тийм унтаа байдалд оруулсан хамгийн гол хүчин зүйл бол маркет фундаментализм гэж би боддог юм. Зах зээл төгс байна гэсэн санаа л да. Ямар ч алдаа гараагүй хөрөнгө оруулагчид ухаалаг байна гэдэгт хэд итгэсэн явдал. Ухаалаг хөрөнгө оруулагч нар хийх ажлаа сайн мэднэ. Бүх талын мэдээллийг ямар ч хүн маш амархан авах боломж бүрдсэн гэдэгт хэд итгэж байлаа. Ер нь ямар ч асуудал гараагүй гэж бодож байсан юм шүү дээ. Британий засгийн газрын зохицуулагч санхүүгийн үйлчлэгээний байгуулагч гэсэн тэднээс дээрд хэмгүй байлаа. Залуу ухаалаг улс төрчид тэднийг амархан монхруулж дөнгөдөг байсан гэхэд хэлсдэхгүй. Санхүүгийн зохицуулагч нарын ерөнхий чиг хандлагыг төсөөлж хэлбэл та нар гараа хүнхээд сууж бай. Бид бүгдийг хийчихнэ. Мэдээж системийг удирдах эрх мэдэл бидний гарт байгаа. Энэ системээс бид л мөнгө хийх ёстой. Бидэнд саад болох хэрэггүй гэсэн бодолтой байсан л да. Хамгийн сонирхолтой нь бүх зүйл сайхан бүтэж байсан тэр цагт бидэнд битгий саад бол бидний ажилд битгий оролцгээд байсан хэрнээ бэрхшээл саад тулгараад эхлэнгүүт биднийг авраач бидэнд туслаач гэд унсан юм л да. Өөрөөр хэлбэл Британд яг юу болсон бэ гэвэл банкны олж байгаа асрыг ашгийг хэдхэн хүнд өгчихсөн хэрнээ банкны алдсан асрыг алдагдлыг гадаа байгаа тэнгүүдийн нуруунд дээр үүрүүлсэн хэргэлдэ. Тэнгүүд гээд байгаа нь жирийн хэрэгж шүү дээ. Санхүүгийн цоо шин үр дүнтэй зохицуултыг эрэлхийлж байсан хүмүүсийн нэг нь Францын сангийн сайд Кристиан Лагарт байлаа. Та бизнесийнхэнтэй байнга уулздаг хүн. Засгийн газар тэдний хүсэлтийг байнга биелүүлдэг. Тэгэхээр та засгийн газар улс төрчид бизнесийнхний харьцааг юу гэж дүгнэж байсан бэ? Биднийг хулгайч, хойволдогчд гэж харддаг хүмүүс олон л доо. Аливаа саад бэрхшээлийг давж гарах гэсэн хүсэл бол ямар ч хүний төрөлхийн зан чанар шүү дээ. Жаахан хүүхэд байхад аав ээжүүд тэгж болохгүй, ингэж болохгүй гэж байнга хэлдэг. Хүүхэд тэрнээс аюул гэж юу болохыг ойлгодог. Тэрнтэй л адилхан юм л да. Засгийн газар хуулийг нь тогтоогоод өгнө. Гэтэл бизнесийн ертөнцийн тэр хуулийг нь аль болох буруугаар ашиглахын тулд татварын мэрэгжилтэн өмгөөлөгч зөвлөх гээд маш олон хүнийг хөөсөлж ажилуулдаг. Ерөнхийдөө аль тал нь байнга л бие биенээсээ давж гарах гэж зүтгэцгээдэг. Өөрөөр хэлбэл аль тал нь үргэлж нөгөөгийнхөө дээр нь байхын тулд хуулийн цорхойг ашиглаж өөрсдийгөө хүчрхэг болгох гэж тэмцээр л байна. Энэ тэмцэл үрд үргэлжлэх болно. Вашингтон. Америкийн хувьд санхүүгийн шин зохицуулалт бий болгох гэсэн оролдлого Wall Street-ийн банкируудын иргэшээлд орсон гэхэд хэлцдэхгүй. Ямарлын дараа хүмүүс банкудад уурлан хэлэгнэх болж Wall Street-д хариуцлага тооцохыг шаардцгааж байсан юм. Санхүүгийн салбарынхан өөрсдөө ашигтай хууль батлуулж, Capitol Hill-ийг ятгахын тулд өдөр болгон $1.4 сая зарцуулж байна гэсэн судалгаа бидэнд бий. Бодоод үзтээ. Capitol Hill сууж байгаа Wall Street-ийн лоббичдын тоо жирийн сонгогдсон улс төрчдөөс 5 дахин олон байгаа юм. Тиймээс улс төрчид тэдэнд бүслүүлж гар мохордож байна. Гэвч эцэст нь Барак Обамагийн гарын үсгээр батлагдсан хуулийн төслөөс болоод санхүүгийн шинжилэл хийх эрх мэдлээ алдсан гэж Wall Street-ийн мэдэгдэж байгаа юм. Санхүүгийн шин зохицуулалтаас болоод хамаг эрх мэдлээ алдсан гэж Wall Street-ийн хэлээд байгаа зүйл биелэх хувьд хэрэгэлцдэг. Мэдээж Wall Street-ийн эрх мэдэл суларч гэсэн ойлголт олон нийтэд төрж байвал тэдэнд ашигтай. Харин Конгрессийн гишүүн бүгд найрамдагч байна уу, ардчилсан намч байна уу? Бүх гишүүд хүмүүст өөрсдийгөө Wall Street-д маш хатуу хандаж байгаа мэтээр харуулах сонирхолтой байдаг. Энэ бол мэдээж зүйл шүү дээ. Гэхдээ цаана яг юу болж байгааг анхааралтай ажиглах хэрэгтэй. Тэр 1500 хуудас төслийг сайн хар. Тэр төсөл дээр маш олон цоорхоо байсаар л байгаа юм. Олон улсын цоошин санхүүгийн зохицуулалт бий болгох эрэл хайгуул мөн л бэрхшээлтэй тулгарч байна. Энэ ажлыг олон улсын валютын сангийн тэргүүн Доминик Страус-Кан тэргүүлж байгаа. Тэрээр Францын сангийн сайдаар олон жил ажилласан бөгөөд Францын дараагийн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших хүмүүсийн нэг гисгэдэг. Санхүүгийн системд маш эрсдэлтэй чих хандлагууд байсаар байгааг энэ хямрал бидэнд бэлгэний харуулдаг шүү дээ.
Банкны системийн тухайд бол мэдээж эрсдэлтэй систем. Ер нь банкны системд эрсдэл байх нь байдгүй зүйл. Гэхдээ ямар нэг эрсдэлд ч гэсэн хэмжээ хязгаар гэж байх ёстой. Тэгэхгүй бол энэ маягаар ашиг орлогоо алдсаар л байна гэсэн үг шүү дээ. Тийм болохоор аливаа эрсдлээс урьдчилан сэргийлж эрсдэл үүсэхгүй байхын тулд хуулийн зохицуул заавал байх шаардлагатай. Хэрвээ бид юу ч хийхгүй гараа хөмхөд суугаад байвал энэ хямралаас ямар ч сургамж аваагүйтэй адилхан шүү дээ. Тэгж огт болохгүй гэж би бодож байна. Олон улсын санхүүгийн шин зохицуулалт бий болж чадахгүй байгаагийн улмаас томоохон банкуд хуулийн зохицуулалт аль болох султай улс оронд бизнесээ хийх өрсөлдөөн бий болоод байна. Нью-Йорк болон Лондон хотууд дэлхийн санхүүгийн төв болох гэж хэтулааран өрсөлдсөн 2008 оны хямралын гол шалтгаануудын нэг гэж олон хүн үздэг билээ. Тэр үед байсан маш эрсдэлтэй аюул одоо ч байсаар л байна. Дэлхийн санхүүгийн төв хаана байх вэ гэсэн өрсөлдөөн хямрал эхлэхийн өмнө ч байсан, одоо ч байсаар байна. Франкфурт, Парис хотууд энэ өрсөлдөөнд эргээд орж ирж мэдэх юм. Токио, Сингапур, Шанхай, Хонконг ч гэсэн энэ өрсөлдөөнд нэгдэнэ. Тэгэхээр миний бодлоор нэг иймэрхүү зүйл болж мэдэх юм. Хэрвээ Шанхай, Хонконг хоёр нэгдчихвэл дэлхийн санхүүгийн төв хаана байх вэ гэсэн өрсөлдөөн улмал ширүүлсэн. Хэрвээ энэ өрсөлдөөн дэлхийн хэмжээнд хүрээгээд хилээд хүчээ улам авах юм бол өмнөхөөс улмал муу юм болно. 2008 оны дэлхийн санхүүгийн хямрал дахиад давтагдахгүй гэх баталгаа байхгүйг Доминик Страус-Кан хүлээн зөвшөөрч байна. Давтагдахгүй гэж би хэлж чадахгүй. Давтагдтал болно. Хэзээ юм бөө мэд. 2, 5, 10, 20 жилийн дараа ч үж мэднэ. Дэлхийн эдийн засагт нүүрлж болох ямар ч хямралаас хамгаалагчсан хүмүүс гэж өөрсдөө хизээж бодож болохгүй. Хамгийн гол нь аль болох урьдчилан гарч сэргийлэх хэрэгтэй. Тэгж байж л бид хямралын учруулах хор уршигыг арай зөөлрүүлж чадах юм л да. Дэлхийг хамрах дараагийн хямралаас урьдчилан сэргийлэх зохицуулалтын талаар улс төрчид эйхүү маргаж байхад дараагийн хямрал аль хэдийн эхэлчихсэн гэж үзэх хүмүүс ч байгаа юм. Афин 2010 оны хавар дэлхийн санхүүгийн шинэ хямрал эхэлсэн мэт сэтгэгдэл хүн болгон төрхөөр олон үйл явдал болсон билээ. Грекийн засгийн газар өр зээлэндээ баригдаж, зээлдүүлэгчдээ өрөө төлж чадхааргүй болжээ. Ажил орлогогүй болсон сая хүмүүс Афины гудамжинд жагсаал хийж эхэлсэн юм. Ирээдүйн маань бүрхэг л харагдаж байна да. Байдал ерөөсөө дээрдэхгүй байна. Бид нар ер нь юу ч хийхээс боцохгүй л болцоход байна шүү. Амьдрал үнэхээр хэцүү байна. Энэ ч дор дохох гэж миний санаа их зовж байна да. Би эдийн засгийн салбарт ажилладаг хүн л дээ. Дампуурлаас өөр ирээдүй ажиглагдахгүй байна. Энээс зогтох аргагүй болсон. Хэрвээ Грек хямрал, Португал, Испани, Итали, Ирланд гээд өөр олон улсад хямрал нүүрлэнэ гэж хөрөнгө оруулагчид таамаглаж байлаа. Тэдгээр улсууд цөмөрөө дахин зээл авч чадахгүй болсон юм. Та надад өрөө төлөхгүй байхад би яалаа гэж дахиад зээл өгөх үлээд. Та итгэл алдсан болохоор би танд итгэхгүй. Яг итгэлээ гэж бодоход дахиад зээл өгөхдөө маш өндөр хүнийхэн шүү дээ. Улс орон байна уу, банк байна уу, хувь хүн байна уу, огт хамаагүй. Тэгэхээр бид итгэлцлээ сэргээх хэрэгтэй байгаа юм. Грек болон Европын зарим орнуудад идэх итгэлийг Европын хүчирхэг гүрнүүд болон олон улсын валютын сангаас гаргах $1 триллион тусламжтайгаар сэргээх ёстой байлаа. Гэхдээ энэ тусламж Европын улсуудыг төр зүрл хамгаална гэж санаа зовж байгаагаа Доминик Страус-Кан мэдэгдсэн юм. Европт учирсан бэрхшээл бол их хямралаач том бэрхшээл. Европын бэрхшээл бол дэлхийн бэрхшээл. Европ хямрах юм бол асар их хор уршиг дагуулна.
Хэдхэн том гүрнүүд дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний үлэмж хэмжээг дангаараа өөрдөг учраас Европ сэрхэхгүй бол дэлхийн эдийн засаг бүхэлдээ сэрхэхгүй гэсэн үг юм. Тиймээс маш их хохирол дагуулна гэсэн үг. Одоогоор дэлхийн олон оронд засгийн газрын асар их зардлаар л иймэрхүү сэргэлтүүд ажиглагдаж байна. Энэ нэг ёсондоо барилга инженерингээс ахуулаад ажлын байрыг хурдан хугацаанд нь олноор нь бий болгож ажилгүйдлийг арилгах гэсэн эцсийн арга билээ. Өнөөдрийн өөхнөөс маргаашийн уушиг гэдэг шүү дээ. Одоо баахан мөнгө зарж байгаач маргааш засгийн газруудаа баахан өрөнд орно л гэсэн үг. Бидний аж зээнаар тэр зээлийг хожим нь заавал буцааж төлөх шаардлагатай болно. Өнөөдөр бидний тавьж байгаа зээл бол зүгээр л арга цаасан арга. Бодтой нүүрлсэн хямралын хэд хоног их сайндаа хэдэн жил хойшлуулж байгаа л шийдэл юм. Франц улс. Зарим төрлийн тэргүүнүүд тухайлбал Францын ерөнхийлөгч Николай Саркози хэлэхдээ дэлхийн санхүүгийн хямралын улмаас хүмүүсийн аливааг үзэх үзэл эрс өөрчлөгдсөн гэсэн юм. Саркози бол чөлөөт барууны үзлийг заашаагч, капитализм Америкийг дэмжигч гэж үзэгддэг хүн. Гэтэл Францад үйлдвэрүүд хаагдаж хүмүүс жагсаж эхэлсэн. Зарим ажилчид захирлуудаа барьцаалж хүч хэрхээлийн шинжтэй маш олон үйлдэлүүдийг гаргасан билээ. 2008 оны 9-р сард Саркози хүмүүсийг гайхсруулсан мэлэгдэл хийлээ. Элбэг дэлбэг найр наадам өндөрлөлөө. Үргэлж гайхуулдаг байсан бүх хүч хэрэг зах зээлүүд төгсгөл боллоо. Энэ хямрал хүн болгоны үзэл бодлыг өөрчилсөн гэж би боддог. Үйл хөдлөх хөрөнгө болон санхүүгийн зах зээл эд өсөлттэй босож байсан тэр үе нэг ёсондоо хүмүүст маш том сорилт шалгуур болж өгсөн юм. Хөрөнгийг хэрхэн бий болгох вэ? Байгалийн нөөц баялагийг хэрхэн зөв хуваарлах вэ? Хөрөнгөө хэрхэн хуваах вэ? Улс орнууд хоорондоо хэрхэн харилцаа холбоотой ажиллах вэ? Тогтвортой байдал гэж юуг хэлэх үгээд олон зүйл дээр хүмүүсийн үзэл бодол ихээхэн өөрчлөгдсөн. Эдгээр бүх асуудал дээр ерөнхийлөгчийн байр суурьч гэсэн өөрчлөгдсөн. Эдгээр зарчмууд дээр би хатуу байр суурьтай байх болно. Ерөнхийлөгч Саркози дэлхийн шилдэг эдийн засагчдад хандаж өсөлт хөгжилт гэдгийг тодорхойлох шинэ хэмжүүр тогтоохыг хүсч, байгаль орчин амьдралын чанарт илүү анхаарал хандуулахыг хүссэн нь капитализмын талаар арай өөр бодолтой болсных нь илрэл байлаа. 7 хэмжиж 1 огтл гэдэг шүү дээ. Аливааг эхлээд нарийн хэмжиж чадахгүй бол тэр зүйлээ сайжруулж чадахгүй. Яагаад гэвэл аливааг үнэлэх үнэлэмж байхгүй болно гэсэн үг. Тэгэхээр үнэлэмж гэдэг зүйл маш чухал. Би нэг жишээ хэлье л дээ. Хэрвээ ус ямар ч үнэгүй байх юм бол хүмүүс хамаг усныхаа цоргыг нээгээд хайчихна. Харин үн цэнтэй байвал та усыг худалдаж авдаг болно. Тэгэхээр ямар ч зүйл үн цэнтэй, үнэлэмжтэй байх явдал бол туйлын чухал зүйл. Барууны улсууд капитализмын талаар дахин нэг тунгааж байхад хятад ч гэсэн өөрийн гэсэн капитализм бий болжээ. Хятад улс. Хятадын эдийн засаг сүүлийн хэдэн жил өсрөнгөө хөгжиж, зарим судлаач нар дэлхийг хямралаас чирч гаргах гол хөдөлгүүр нь хятад болно гэж үзэх боллоо. Хятадын хэрэглэгчдийн амжиргааны түвшин эрс нэмэгдсэн учраас тэдний гаргаж буй зардал дэлхийн эдийн засагт түлхэж өгөх найдлага байгаа юм. Гэтэл нөгөө талаар дэлхийн эдийн засгийг хямралд хүргэх дараагийн үйл хөдлөх хөрөнгийн хямрал энд аль хэдийн эхэлчихсэн гэж үзэх хүмүүс ч байна. Дэлхийн хамгийн том орон сууцны хороолол Чончинд асар олон байшин барилгууд ямар ч оршин суугчгүй байсаар байгааг та бүхэн эндээс бэлхнээ харж болно. 2008 оны санхүүгийн хямралын гол шалтгаан болсон орон сууцны зах зээлийн хямрал анх эхэлж байхад Дубай болон өөр олон газарт яг ийм байдалтай байсан юм. Гэхдээ Хятадын коммунист засгийн газар улс орондоо нүүрлсэн эдийн засгийн бэрхшээлийг нуун дарагдуулах хандлага ажиглагддаг.
Профессор Майкл Беннис Бээжингийн их сургуульд бизнесийн хичээл заадаг. Хятадд үнэхээр хямрал нүүрлсэн эсхийг ямар шалгуураар тогтоох вэ гэдэгт анхаарах ёстой гэж тэр ярьсан юм. Шанхайд байдаг нэг найз маань тентхийн байдал ямар шүү байгааг маш сониноор ажигласнаа надад ярьсан юм л да. Хэдэн сарын өмнө Хятадд нар хэрдсэн юм. Хятадын цагаар өглөөний 10 цагт Шанхайд нар бүтэн хэрдсэн. Найз маань хэлснээр бол өглөөний 10 цагт бүх хүн ажилдаа ирдэг байсан учраас нар хэрдэх үед хүмүүс гэрлээ хасах ёстой. Тэгэд найз маань ажлын газруудын гэрэл хээр асч байгааг үзэх гэж Шанхайн дундуур явж илдэв. Энэ мэдээ шинжлэх ухааны судалгаа биш боловч маш олон албан газрууд хоосон гэрэлгүй байгааг найз маань анзаарсан байсан юм. Шинжлэх ухааны үндэстэй нэг судалгаатай одоо танилцъя. Шинээр баригдсан албан газар орон сууцны барилгуудын цахилгааны зарцуулалт хэр байгааг тэрээр судалж үзжээ. Судалгааны үр дүнд маш олон барилга сууц ашиглагдахгүй байгаа нь тодорхой болсон юм. Өөр тодорхойлбол Хятадд нийт 65 сая орон сууц ямар ч эзэнгүй сул байгаа бөгөөд энэ нь үл хөдлөх хөрөнгийн хямралд хүргэх маш аюултай байдал юм. Эх хэдэн жилийн дотор Хятад энтгэх улсуудад дэлхийн эдийн засгийн гол цэгүүд төвлөрөх шинжтэй байна. Гэхдээ энэ нь тэнд санхүүгийн хямрал нүүрлэхгүй гэсэн айдсыг л нэмэгдүүлж байгаа юм. Хэрвээ Америкт бууралт ажиглагддаг бол эсвэл Европт бууралт ажиглагдвал юу болох вэ гэдгийг эхлээд бодох хэрэгтэй. Гэтэл Хятад энтгэх гэсэн хоёрхан улсад 2.5 тэрбум хүн төвлөрч байгаа гэдгийг давхар бодолцох ёстой. Энтгэгд эрсдлийн сан дампуурвал яах вэ? Хятадд зээлийн зах зээл хямрвал яах вэ? Хэрвээ тэгвэл бидэнд үзүүлэх нөлөө нь асар хүнд байх болно. Тэр хямралыг болсныхан дараа биш, болохоос өмнө одоо л ажиглаж эхлэх ёстой. Хятадын банкуудын аюулгүй ажиллагааг баталгаажуулах хэрэгтэй. Энтгэхийн санхүүгийн салбарыг тогтворжуулах хэрэгтэй. Ядахтал хүн ам нь дэлхийн дундаж стандартын төвшөнд амьдрах ёстой шүү дээ. Хэрвээ тэгэхгүй бол бидэнд одоо учраад байгаа хямрал юу ч биш байх болно. Санхүүгийн хямралаас урьдчилан сэргийлээгүйгээс үүдэж ямар хор хохирол учирдгийг канадчууд сүүлийн 2 жилийн турш биеэрээ амсаж байна. Канадад анх эхэлж байсан бага хэмжээний жигсаал цуглаанууд эцэстээ дэлхийг хамарсан эсэргүүцлийн хөдөлгөөн боллоо өргөжлөө. Энэ хямрал дэлхийг хамарсан гэдэгтээ хинч маргахгүй. Дэлхийн эдийн засаг санхүүгийн систем ийм далд холбоотой болсныг тунцон банкирууд, томцон эдийн засагчид урьдчилан харж чадсан нь харамсалтай. Ийм үед юу хийгээ мэддэг улс төрчид цөөн байна. Эх хямрал шиг эдийн засгийн хямрал олон жил үргэлжилдгийг түүх бидэнд бэлгэнээ харуулсан билээ. Одоо л дууслаа гэж бодож байтал дахиад л эхэлдэг. 2008 оны хямралын учир шалтгаан одоо тодорхой болсон ч дахин тэр хямрал давтагдахгүй гэх баталгаа хаан чалга. Сүүлчийн хямрал бүрмөсөн дуусаагүй байгаач дараагийн хямралын үед яаж ажиллах вэ гэдгээ дэлхийн нийтээрээ төлөвлөх цаг болжээ. Орчуулсан алдан жаргал, тайлбарыг үнссэн мөнх насан Зоригт Баатар. ББ телевизийн кино албанд хүрүүллээ 2013 он.